Байна уу? Чи хаана байгаа? Урд чи биш төгшөө. Харалтаа. Харахгүй юм уу? Эй, Сасүхэ. Юу вэ? За юу аа хөгшөөн? Юу вэ? Хэний машин бэ? Ой. За янзын нөө манийх машин штэ андаа. Нээрээ ирээд байгаа юм уу чи? Нээрээ хөгшөөн, мань авчлаа штэ ийм машин. Чи яаж авсан юм? Яг вэ аав харин гэнэт дуудаад бартад орж ирсэн машин чи авах уу гэдг юм. Тэгэхээр мань ааш. Чи тэг явж явж камер яваад яа. Камер тэгэхдээ яс сайтай штэ бараг л кроун хөгшөөн. Яс сайтайгаа тулах юм бол никел оруулахдаа санаатай 6 хамаагүй дээр л дээ. Тэгэл дээрэс нь ажилласан 200-ийн амарч хийгээл хаус гэж штэ. Ээ чи өгч баярлахгүй байгаа юм да. Уугнаа. Чи тэгээ иймэрхүү юм мандаа ярихаа больчихсон юм байна те. Барь аав харин өнөөдөр гэнэт дуудаад авчлаа штэ. За хөгшөөн ард тэгээ алчуур байгаа хөгшөөн. Андаа бүсийг унагаач хөгшөөн. Чи наадах угаалгын газар нь угаалгаач те. Мөнгө алгаа хөгшөөн. Чи тэг яагаад баярлахгүй байгаа юм бэ хөгшөөн? Чи бараг чиний машин гэсэн үг штэ хөгшөөн. Энэ чинь бараг хөгшөөн явдаг паб хөөе. Одоо гадаа мадаа саадан тэг золбидог цаг өнгөрсөн хөгшөөн. Хүйтэн биш үү? Наад хөгшөөн наадах асгачихаа. Хөгшин цалин буухаар наадах чинь угаалгах чи заяа. Яа баярлалаа хөгшөөн. Чи тэгж баярлахгүй сонь сонь хараад байх юм аа хөгшөөн. Яа энийг энэ усыг хааш нь асгах вэ? Ийш асгачихгүй хөгшөөн. За сууя. Хүү чи яасан хүйтэн байна хөгшөөн параа тавь л даа. Шараасцаа хөгшөөн. Шараасаа 100 явдаг штэ параа 50. Ямар муухай машины заяа гомдмоор юм бэ чи. Ёстой заяагүй чи гуйлгачин заяатай байж байхдаа таарсан. Чи болио штэ манайгаа гуйлгач мойлгоч ингээд боль доо. Чи тэгээ камерыг авчих юм аа. За болио штэ. Чамд л олдоогүй унаа штэ. Хөгшин бол ёо яванд машинтай болчихол хүн л дээ. Камерыг бол мань авч доош орохгүй хөгш. За боль доо хөгшөөн. Тэгээ мань зүгээр орж иж байгаа юм чи манай гуяа хаалгатаа л авна штэ. Тийм биз дээ хөгшөөн. Он хэдтэй. Тийм хөгшин камертай байсанс байгаагүй нэр штэ хөгшин. За боль доо чи хөгшөөн. Ямар хайр чанга цаг тийм бэ хөгшөөн. Энэ явдлаас хойш Ууганаа Сүхээг хоёр машиндаа аргицсан согтуурч элдвийг ярилцсан суулаа. Өө хөгшин. Ер нь чамд гэж хэлэхэд хөгшин. Жолооч гэдэг хүн бол хариуцлагатай байх хэрэгтэй байдгийн. Аа чи одоо юу хариуцлага мариуцлага. Гү чи өө чи гү чи намайг сонсч намайг сонсч хөгшин. Би энийг чамд хэлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Би бол жолооч хүн. Машин дэрийг яаж зөв зохих ёстой барихыг би бол мэддэг хүн. Чи бол анх удаад барьж байгаа шинковчтой жолоочийн хувьд ярих юм бол Хүү чи яагаад байгаа юм бэ хөгшөөн? Тэгэл би машинтай болчлаа гэл яагаад сагаад байгаа хөгшин? За чи болио ч яагаад байгаа юм бэ? Одоо даатгал маатгал хийдэг. Чам шиг амьтан тэгээ явж гол утсаа орлож идэг тэг үнэтэй машины араас ордог. Тэгэл чи амьдралгүй шүү дээ хөгшин. Төлж чадахгүй. За чи муу ёртон бэ чи боль доо. Ой ууна! Чи намайг сонс. Өнөөдөр Агс сүхээ би найздаа хэдэн зөвлөгөө өгч болох уу? А? Атаархаад байгаа юм уу хааш юм бэ? Зүгээр нэг өнөөдөр аав нь зүгээр ингээл миний хүү унах уу гэд камерыг өгдөг. Би яхаараа чамд атаархах уу? А? Тэг яах гээд байгаа юм бэ чи? Чамайг бодвол би ажилтай хүн. Би ажлаа хийж явж байхад мөнгөө цуглуулад хүссэн никэл санаатай 6-гаа аваад уначих чадaltaй аав их үү мэдөө. Над чи мундаг юм аа андаа. Чи тэгээ хөдөлмөрлөөд авал та. Би зөв зүгээр яаж байхад камеритай болчлаа андаа. Чам шиг амьтан утсаа оролдож явж байхад үнэтэй машины ардаас ороод өрөнд орвол яах юм? Чи шоронд орно шүү дээ чи. Чи өгшөө яг одоо даатгуул. Чи өөрийгөө ч даатгуул, машинаа ч даатгуул. Ойлгосноо уу? Яг одоо. Хөш даатгад маатгалж одоо очиж хийлгэн нь одоо амжихгүй шүү дээ хөгшөөн. Чи ийм тэнэг байхгүй юу? 21-р зуун. Чи AI social платформ хөгжчөөд байна ойлгож байна уу? Бүх юм цахим болчоод байна. Чи тэр гэрээгээ application руу ороод даатгуул мэдүү. Өөрийгөө болон машина. Тэр дотор машины холбогдлолтой бүх зүйл байна. Торгуул, татвар, зам хураамж чи бүгд байна. За ойлголоо штэ ойлголоо ойлголоо. Одоо гар утсаараа гэрээгээ application аар хийчих юм биш үү? Тэр дотор машины холбогдлолтой бүх юм байгаа юм байна. Татвар онцлогоо одоо торгуул моргуул бүгд л байгаа юм биш хөгшөөн. Гэрээгээ application чиний утсан дээр заавал байх хэрэгтэй ойлгосноо уу? Ойлголоо хөгшөөн манайгаа уучлаарай. Гол нь мөнгө байхгүй штэ хөгшөөн. Чи бүр шал өөр хүн болчихжээ. Энэ хуучин оны камеритай болсон гэд ямар аймар эвдрээв хөгшөөн. А? Хөгшөөн? Аа Хөгшөөн? Жоохон чаашлан ярьж байгаа хөгшөөн. Амнаас чи аймар өмхий үнэртээд байна хөгшөөн. Би өнөөдөр өмхий амтай байж болно мэдүү. Гэхдээ би хүн чанараа гээгээгүй юм шиг мэдүү. Манай аав ээж хоёр танай аав ээж шиг бэлэн машин аваад өгч чадал байхгүй ч гэсэн би өнөөдөр хэзээ нэгэн цагт цалингаа цуглуулж аваад өөрөө санаатай 6 аваад гэрээгээгээр даатгалаа хийлгээд явах чадaltaй хүн мэдүү. Тэгээ нэг хүнийг нэг өмхий амар дуудсан. Гэхдээ хүн нэг тангаараа байх шиг сайхан байдаг юм шүү. Үгүй би байдгаараа л шүү дээ хөгшөөн. 16-гийн ууган ямар байсан тэр хэвээрээ л шүү дээ. Данааш нь үнсье. За. За тэгээд миний найз болгоомжтой яваарай. Заавал даатгалаа хэлгээрэй мэдэв үү? Би найз тэгээд алтан шар зам нь үлзийтэй байг. Найз нь тэгээд сайхан нэг хөдөлгөөний халдвар хийхээр нэг 50к ороод ирнэ. 20к-д нь бензин хийгээд өгчнөө за. Гоё юм уу чи. Боломжтой аав ээжтэйгээ сайхан юм уу. Тэгэхэд би хөдөлмөрлөөд одоо болтол машинтаа болж чадаагүй л байна. Чи баярлах хэрэгтэй шүү мэдэв үү. Оо, бүр дотор онгойчлоо. За тэг юунд нь үлдээ? За дотор нь онгойсон юм уу? <laughs> Бүр үхлээ штэ чи атаархаад хөөе. Энэ пар чи яач вэ? Юу вэ? Үгүй шар насаад хэр удацсан байсан бэ? Үгүй чи унтарчлаа штэ машин. Тэр чи тийм л заяагүй байхгүй юу? Бензин олж хийсэн. Эхнээс мөнгө асуух уу? Аа. Мөрс мөнгө олон гайхамшиг. Машин дээр нар.